Бас сая явдлаас болоод явчихсан юм. Тэгэхээр та хоёр чинь айл нь хохирч байгаа хоёр байх нэ? Нэгэн талын гэж хил аманд орооцолцсных бие биенээ бодох хэрэгтэй юм шүү. Аа? Би яах вэ? Өдөлсөн юм ихтэй. Мөн охиныгаа л ханижлгүй болчих вэ гэж айх юм. Байна уу? За. Харин чи л ган чимгээг ойлгохгүй байна да. Илтэр бидний очиход ган чимэг байдгаар л байна л. Гэхдээ чи нэг нааша харж байгаад хүнтэй хоёр үг солиод хож. Яасан зовооч хандгүй амтан бэ чи юу наа? Гэхдээ чи нэг очоод уулзаач. Олуула багтаж яж байгаа биднийг харж байгаа биз дээ. Та хоёр тэгээд итгэж байгаа хэрэг үү? Гин л байна да. Итгэхгүй яадгийн чинь? Бээжинги. Дээд зэрэглээ ангилтай зочид буудалд юу хийж байсан ярихгүй нэ ээж. Гү чи чинь одоо ган чимгээс болоод л уйлж дуулаад ууж идээд байгаа биз дээ. Эрүүл бодохтойгоо зэрэгэл бөө муус юм яриад ихнэ. Зүгээрээ. Айлын гончиг чи нэг очооч. Бас л бахируулаад унлаа. Гү ер нь яасан үеийн үртэй хүүхдүүд байдгийн бэ? Эрэмийн хооронд ээж ав хэрэггүй гэдэг шинэ үг гарсныг сонсоогүй юу? Би ямар хэрэг хийсэн биш. Өөрөө хурж ирээд уулзвал ярил ярина. Иш тэнэг минь дээ. Гурван өрөө байртай. Бас юутай ч болоо билээ тэр зэргийн хүүхэн чинь арих ууж худлаа ярихаас цаашгүй чамайг гуйж ирнэ гэж бодож гинүү чи. Би ч гуйхгүй. Ирэхгүй дээ чи харж байгаа. Байвал байна л үз. Ямар ч байсан би гуйж очихгүй. Хилжигний чихэнд алт хийсэн ч ус хийсэн ч сэгсэрэн гихчээр. Үгүй аа. Хөөе муу охин нь бүр арах нэ. Би чи юу өөртөө охиныг яасч яах юм бэ? Та нарыг зүгээр байлгаад өгөөч чааваш та. Сарин цонхогоо бүр турчих. Хөлийн хоёр тишин татаад дээрээс нь дарж явахгүй юу? Ясан бэгч уяах юм чи юу ч болох юм билээ? Дин түүшин бүр. Орх гончиг минь. Яадаг л санаж. За миний хөө. Тэнд очиж хүлээж. Йоо. Саадах чинь юу гэж байна? Оо, очихгүй гинэ. Би ердөө буруу юм хийгээгүй. Буруутай хүн ирээд уулздаг юм байгаа биз гээл уурлаад алхсан. Тэн нэг цалиг. Гэхдээ нөгөө мө ээж аав хоёр минь юу нь яаж идэг бол? Харин ээ. Тийм ээ, тэгэл бөөндөл өгчих юм. Ааха.
За баяртай. Нана. Дахиад 1000-ыг үү? Чимээг багаж. За одоох. Замаа. 2 боллоо штэ. Мэдэж байна. Ах нь мартаагүй. Хөршнөгөд хичээж надад ордоор. Тачи. Аль зүггүй. Мэ. Хайда ордоо. Ордоо гараш. Зүггүй. Үгээрээ. Ачиндээ бай. Нана би яаж яана би яаж яана Хадар юу утгаж байна? Яагаад хөвцөдөд байна? Яасан задарсан золигнууд аль сургууль? Яагаад хөвцөдөд байна? Багшийн чинь хангидний. Аав ижид чинь хангидний, аа? Явцгаа. Сайхан мэдэрээ золигнуудаа. Зайлж бас. Иш. Наад хөвцсөнраа. За зүгээр. Май энэ зүгхээ. За. Явж үз. Харин. Тэр чи холоо. За, дарсан золигнууд. Талтай шүүгээ 1, модон ор 2. Модон ор 2. Диван 2 креслий хамт. За өөр чи юу байдаг вүлээ? Гол юм мартах шахлаа. 3-4-ийн хэмжээтэй Улаанбаатар хэвс 1 ширхэг. Шин шүү, шин. За энэ өрөөнөөс чинь Хулаан. Тэнд хоёр хаа байна. Хүн яадаг үлээ хүүхдүүд минь. Бод тэр хүний гараа битээ хөргөр ихсэн шүү дээ. юу сүртэй юм бідэ. Хэдэн муусаа хятад шахаад авах ч үлээ. Энэ өрөөнөөс чаваад байх юм алга. 2 хөгшнөл өрөө шивдээ. Яв Хөөш. Энэ бурхан тахлим чи харин зүгээр юм биш үү? Хөөш. Гүнчнэр эднэрийг чинь аваад хитэн ногоон болгочихвол харин зүгээр идэггүй юу? Нүгэл хүм. Бурхан бүтээ хурч үзээрэй. Тэр өндөр бол намааг ав хамаалах. Яв. Энэ хөгшин нэгээр ятаг. За зөв. Энийг авна. Өнгөт телевизэр. Ханы шүүгээ 1 2 3 4 тасалгаатай ханы шүүгээ систем хөгжим. Систем. Хөгжим. За зөв. Энэ хэвсийг авна. 3-4-ийн хэмжээтэй орхон хэвс. Гүби одоо яадаг вэ? Хүүхдүүдэд дуудах та. Танаа хүүхдүүд чинь хэрэггүй. Та уулзуулах гэдэг юм бол тэр болдоогоо уулзуул. Бид нарт эдийн засгийн цагдаагийн албаны хүмүүс явж байгаа гэдгийг та ойлгож байна уу? Хэрвээ бидний мөнгөийг даруйхан өгөхгүй юм бол бид нар танаа хөрөнгийг бүгдийг битүүмжлээд хураалгана шүү. Юу гэсэн үг вэ хүүхд минь? Вэ чи гөгшин улсыг арай дэндүү элэг барьж байгаа юм биш үү? Ёстер гэж би шүү хүүхэ. Ёстер гинэ. Тэгж ярих юм бол төрийн төлөөлөгч нь энд зогсож байна шүү.
Эмээ, би танд хэллээ. Дараа эргэж уулзнаа. Үгүй. Гоо тэгээд яана. Нэгэнтээ хүний юмыг авсал бол өгчл таараа. Өгч чадахгүй бол хамаг юма хураалган шүү дээ. Бурхан. Бид хоёрын гоцсон айл болгон л нэг бол салж, нэг бол өрөнд орж бас гач юм та. Идүү муу юм үзэхээс л өмнө үхэд далдарх юмсан. Цөөхүүлээж нарийн чирэлээд байх юу байх вэ? Эхнэрийнхээ мэдэд орчихсан ах чинь чивтэрд юу ч хязгаарлахгүй. Чивтэрл би инехгүй бол хин чивтрийг гэх юм бэ? Идэж ууж үзэж харж байна шүү. 800 цаас юу юм бэ? Юу ч киноны дууны наадам гэж хачин сайхан болно үсттэй. Явах цаг болж байна уу? Арай болоогүй байна. Оо нэрэ би чиний хуучин ажлын газар очлоо. Хэн очихсан юм бэ? Би өөрөө л очлоо. Төсвийн байгууллагын баг цалинтай ажил дээр ган чимэг шиг чадaltaй орчуулагчийг бариад явах уу? Пүүс компани өндөр цалинтай ажил дээр очих гэж бодоод явуулчихлаа гэж хэлээ. Үнэн л юм ярьж юм лээ шүү дээ. Дүүгээ авсан гэхгүй байна. За дүүгээ чам уу хинийгээ чам чивтэрд ямар хамаатай. Оо нэр нөгөө хонгор хазар пүүсийн чийзэн бас утцсан шүү. Тэр юу гэж юм? Чамааг натаа ярьж уул. Ажилдаа салин мөнгө урдаас хятад ирэх болчихлоо гэж их л илдэхэн маягтай хоёр ч удаа утцсан шүү. Би ч үр дэсгэлгүй салин мөнгө нь хэд юм бэ гэд асуугаад авсан шүү. Салин өндөр гэж бүр нэг юмны эзэн хүн шиг дуурч байлээ шүү хөөх юм. Хөш. Айтайхан залуу үз. Би яаж мэдэх вэ? Өөр юу гэж юм? Өөр их юм ярьсоо. Бид хоёр нэг сургууль байсан. Манай сургуулийн сорч гинүү, согооч гинүү. Шал солиотой. Тантай одоо тэгж ярьж захтай яах вэ? Магтаж л байна штэ. Юу болохгүй байгаа. Ах юм очиж үз. Өндөр цалинтай гадаа дотоод явдаг ийм ажил олдохгүй шүү. Алдчихвал яах юм бэ? Бодож ил хийж олон доо. Бодоод яах юм бэ? Би мэдчихвэн штэ. Залуу явахад харчгүй зүгээр явуулдаггүй. Ийм юмд чи эмэгтэй хүний уруухан л хэрэгтэй байдэн штэ. Ээж солиотой гэдэг. Ээж насаараа бүдүүн шараагаа яваагүй юм шүү. Нарийнх гойдаг ганхаж гунгч л явлаа штэ. Ээж нэрээ галзуу хүн шүү. Тэр яа. Харчуул чинь аригтар суух үе байж л байд. Дат чингаах үе байдаг юм. Адаг хороогийн жам амьдрал яс шүү. Энэнд чи судлаад авах юу вэ? Харин Харинсаад авах юу байгаа юм бэ? Дуугуул яваад оч. Очоод хийгсэн ажлын хий. Батмөх юу гэдэг бол? Тэр юу гэдгийг өөрөө тийж чадахгүй ээжэж баярлуул гэхээс биш. Тэрнээс хагаад амьдралчгүй, ажилчгүй өөлөж суух болж байна уу? Ямар сал царинж байгаа биш. Ажилд орж байна. Оч. За. Цаг боллоо явъя. Зүйтэй. Ааха. Болж штт. Миний охиж аваа сурч шүү. За аль. Хөлөө. Үлмээ гэж. Үлмээ. Үгүй миний охин ч яста хурдан сурч юм. Харин тэгэлгүй яах вэ? За Яста авьяастай охин юм да хүү. Оо, сайн болж. За. Өшөө өөрийг нөгөөх нь юу вэ? Юу вэ дээ? Ганцхар дээрээ зогсох байлоо. Да. За натгайч. Харин жаваа хурдан сурч шүү. Нөгөө дээрээс багшд нь аваач өгдүүлээ гэсэн. Яри тийш дээ. Мартцсан л Да.
За одоо ингэж ганцаараа юм шүү. Миний хахад нэг ганц гар дээр зах хэвээр. Оо хайда. Үнэхээр мундаг. Болчвол. За илүү. Чи аваа сурцсан байж тээ, аа? Энэ гавьястаа хоо. Дандаа аав нүсээд байгаа ээж нэг удаа өнсчихөө. Тэр үнсээч тээ. Аав яг жадтай шүү. Наа. Байна. Сайн байна уу чимгээ? Хиндэ Гонгор байна. Гонгор ярьж байна. гонгоры. Гонгор азар бүсээ. Аа. Би чинь бүр танихаа байчихаа юм. Яада гэжтэй. За тэгээд ажил бүр сайн биз дээ. Би ажлаасаа хатагдсан л да. Би дуусаа. Хэн тэгж байна? Ээж чинь надад ярьсан. Ээж юу? Ярьсан. Юу гэж? Гэр зураад байж байна. Их зохиолч Батмүг сайн биз дээ. Батмөх сайн. Манути ядарсан битгийг зад шүмжлэх юм да. Харахгүй шүү дээ. Мэргэжлийн юм чинь тэхээс өөр арга байхгүй. Чимгээ. Чи бид хоёр биеийн сайн мэд. Чи манад ажилд орооч. Би чадахгүй байх. За би чамаа сууж үз. Чивтэй баагаад. Тэгсэн чим алгалтай. Нөгөө Бээжингийн дүүшүүд удахгүй чухал ажил гарчхаад нарийн юм ярих юм байна. Би орчуулагчаа жоохон голоод байна. Чи надад ирж тусуулахгүй юу? Би чадахгүй үстэй. Би чамаа гуйж байна шүү. Бодчих гэж болно доо. За би чамаа ирнэ гэж найдаад хүлээж байна. Имээ. Манай ангийн хүүхдүүд намайг ховч хар гэж шал зодоод ах юм. Яасан муухай хүүхдүүд вэ? Миний хүү хаана байгаа? Өвөөгийн. Аав нь гэртээ байгаа юу? Эсвэл харьсан уу? Бага. Аав шүн болгон сагтуу ирдэг. Ээж бүдүү эмээгэнд байгаа. Имээ. Өвөө байгаа юу? Байгаа. Би өвөө дээр очиод ирээ за. Өвөө. За. Аль миний гэр. Өвөө та юу хийж байгаа юм бэ? Өвөө нутаг руугаа захиа бишиж байна. Гэхдээ чи ийм бичгийг уншиж чадах уу? Аль шинчгүй хуучинчгүй болсон уу? Өвөө, би ламынхаа сургуульд орё л доо. Миний хүү яагаад ламынхаа сургуульд орё гэж бодож байгаа? Тэд чинь бие биенээ задаж, хараал идэхгүй, дээлхдэггүй их сайн хүүхдүүд байдаг юм. Үнэн дээ, үнэн. Миний хүү нааш. Хөгшөө. Аюула ерөөсө тулгаагаан аваад нутагтан очиё. Гүнхэхгүй бол энэ хүүгсэн гисээр яваад ер нь юучгүй болж мэдэх юм. Нутагт маань сүм хийд мэд сэргсэн гэнлээ. Тэгээд ер нь өсөд төрсөн нутагтаа ясаан тавихаас дээр юм. Ер алга гэж боддог боллоо. Хүүхдүүдийнхаа нэр алдрыг л гутаах юм дээ. Имээ бээждээ хизээ очих юм бэ?
Өдөр болгон эдний муу муухайг сонсож суух гэж бөөр залхаж байна. За тэгээд ерөнийн готод хүн оршуулна гэдэг чи их намжиртай ажил. Манай эд чинь их нэрэлхүү болс шүү. За тэгээд хамаг юм шавхаад модоо барина гэсэн үг. Хөдөөгийн оршуулга бол нэг их сүйд болох юм байхгүй шүү дээ. Тэгсэн дэсгээл болно. Тулгаагаа хийдэж чавлуулчихна. Биднээс хойш татаалав нь үз. Та тэгж бодож байгаа бол надад тийм юм юу байх вэ? Ойрноос нутаг бодогдоол байдаг болч шүү. Миний хэдэнд үнэр чи аюултгүй юу бодвол? Явнаах. Батмун кийгч аваад явсан яадгийг. Хөдөө гарч хиймрэн сэргэг. Явдал суудал нэг л биштэй хөргий. Ийм ч хөө айгаагүй юм да. Айд тэр өдөн авгай дөө их нүгэлви. Явнаах.
Хүлэхтэй хорвоо амьдрал тэтгнэ зүудний хомборны сэтгэл дурчирна хань ханя мөрөөднө хараа түшнэ Тулгаа ашгүй сургуультай яваа юу аваа. Одоо харж ирж өгнө гэж явсан. Дургуйцэд сая нэг юм явлаа. Гэхдээ танай сургууль соёлын газар чи эгэ нэг бие биеийн зодож, доромжиж, шоглож байдаг шоронгийн газар шиг болоогүй байгаа үстэй. Тулгаагийн маань шоглож, зоддог гинэ. За, цаа уцгаа. За та нарын ирсэн чинь ихсэн. Өрөө нэхэд хамаг юмын тоолж лацад ломптод явлаа. Хэн дэрв? Ягаа өнөө дэлгүүрийн эзэн зэгзгэр хүүхэн бас нэг хүүхэн цагдаа магдаатай ирээд дөрөмжил явлаа. Гота тэгс юм уу? Гэхдээ дэхээр барах удаажхан чихтэйхээ бурхан минь ээ. Бурхан дахилт чи гар өвч байх шиг миний айсан гэдэг чинь өнгөлцөг хагалцах шахсан. Ямар аймаар юм бэ? Бишээ бэрх. На Баттуя болдоо хоёроос чимээ сураг алга. Гөөс hodж байна. Заашгүй та нар чирлээ. Бид гурав нутаг явахар шийдсэн. Гүйэр нь бодоод байхна. Тэрнээс дээр юм өрдөн алга. Хэдэн мал тоглоулъя. Ах дүү байна. Миний нүрийг хараад бирөө тоглол хург шиг хүн гарноо. Алсан малал биднийг тэжээ. Улс гүрэн эрдэм ном гэж найдах юм байхгүй боллоо шүү дээ. Бидэнд хөрөнгө мөнгө гэж юу байна? Юу ч байхгүй шүү дээ. Хэдэн хоосон шүүгээ улсын байшин. Өмсөн гутнаас өөр юу вэ? Юу ч байхгүй шүү дээ. Зачи бат мөнхий хар. Гардаггүй хэдэн үзэгнээс өөр юу ч байхгүй.
За тэгээд авгаа хүүхдэн чалга. Энэ аав яачаад байгаа юм бэ чи? Өөх гэж байгаа юм байлгүй. Уу аашийн юу гэж санаа нэ. Бэрхээ. Малаагийн хариулах болж байна. Батман хяга хариулж болдгүй юм. Энэ дэми тэнэд аригтж явхаар малд чадгүй юм гэхэд өхүүлээд арсын зардаа гэхэд энэ ч өлзий болно шүү дээ. Энийг та нар л чадах байх. Нүгэл гүмдээ. Би та хэдийг байтугай. Баг байтугай. Сумын олдныг өдөрдөд захирч явсан толгой. Та нар тулгаа бид гурвыг нутагтан хөргөд өгөөрэй. Тэгвэл 70 давхар түргэг зардлаас чинь арай хямд тусна гэж мэдээрэй. Бид өөх гэж явж байгаа юм шээ. Амьдрахаа гэж явж байгаа юм. Энийг ойлгоорой. Ээж. Аавын би зүгээр үү? Зүгээр. За тэгээд бит хоёрыг нутагт нь хөргөөд өгсөн үлзийтэй болох байх оо доо. Эстэгүүл тулгаа бит хоёрыг энэ үг нэг л мэдхэд аваад явчихад мэдхэл л байх. Аав ер нь хүний үгэнд орох шүү дээ. Дандаа зөрж байдаг юм чинь. Уу аав чинь ч зөв юм яриад байх шиг байгаа шүү. Хүн тэгээд өвхийнхэн өмнө нэг л ухаан ордон гэдэг тэр нь болж байгаа юм байлгүй. За үз. Эднэрийг уулна хитайхан боочихвол. Тийм ээ, нэг хагархааргүй юмтайгаа зүг хийчихээ. Уу эндээс оол сайч. Олс гэснээс хаана байла? Үгүй наа жаалах уу? Өө энд. За наад хайрцаг чинь баглахгүй бол замдаа заад усрна. Харин тий. Майх энийг ав. Зарсных ч явлаа да. Харин библээ шүхөө. За энийг ийшээ хийгээд өөр чинь юу идэг вэ? Гүчи яг авах уу? Авалгүй яах вэ? Алийг авах уу? Ид байгааг нь авчгаа. Энэ цэнхэрийг авах уу? Тийм ээ. Олон юмны хэрэггүй. Навшны нэмэр. За ингээд бараг бэлхэн болчихлоо. Өөр чинь юу идэг лээ? Энийг авдаг лөө. Ээж энэ мөн үү? Өмнө байна яа. Али миний өхөнийг дарж яа. Хаяад. За ингээд Польш явлаа ш та. Миний өхөө юм бэлдсэн үү? Бэлдэрээ. Та хоёр манад орооч. Юу? Манайди. Тэгэлгүй яах вэ? Бид нар нэг гэрт амьдардаг ч гэсэн өрх тусгай айл үстэй аа. Гүйрөө. Төмрөө хүлээж байгаа. Ээж аав хоёрыг ирэхээс өмнө манайхаар ороод гар. Төмрөө бид хоёр чинь өрх тусгай айл шүү. Тэ харахгүй юу? Бид хоёр анхныхаа чочныг хүлээж авах гэж байна. За миний дөө. Томлаарай. Дүрсгүйд ч л байгаа юм бах та. Бинээрэл бид нар аав ээжийнхээ бөөрөнд наалдастай. Унтахтаа өрөөндөө ийзэн. Бусад цагт бол яста хамтрал коммуныхан гэсэн үг шүү. За тэгвэл өрх тусгай айлд орох уу да? Тэгээ да. Наатахаар хичихо. Ямар их дийлэг өгөө вэ? Харин тий. Хөөрхий дөө. Муу Бат Төмөр намын хоёр маань л чи битэрийг бүхэл талаар дэмжих юм да. Харин тийм ээ. Майх. Аваа том юм. Охины маань лавьяас мэдэж тэ. Гүй уулна. Гайгүй сайн явбал нөгөө яриад байдаг олон ойдолтой машиныг авчираад өгчих юмсан. Санж явал бүтдэг гэвч. Харин тийм ээ. Ээж энийг хараа.
Хөөх ямар гоё билээ. Ахигч хоёр нөгөө юу? Ингээ явхад өгөхөд ирэхээр сэтгэл нэг л хачин болчих. Сайн байна. Сайн байна. Оо. За. Сайн. Сайн. Алив ичээ суугач. Нартай ороо амуухан шивгэн насны минь хаа намайга хайрлан төрөстэй газар хөлөөс минь түшнэ үсэлт хонгорны намайга хүлээ төрөстэй газар хөлөөс минь түшнэ үсэлт хонгорны намайга хүлээ хань ханя мөрөөднө хайра түшнэ хань ханя мөрөөднө хайра түшнэ зүсэр бороо зөөлөн туслан зүршгүй хонгорны намайга дурснаа зүлэхтэй хорвоо амьдрал тэтгнэ зүний хонгорны сэтгэл төрчнаа зүлэхтэй